Ганц найзд амрах хайртай аз хосоога ахан дүүтэй айдууны мэдчилгээ дэвшүүлээрэ. МЖЛ радиогоо хүлээмж сонсож байгаа сонсогч та бүхэндээ үргэлжлүүлэн дахин нэгэн айдууны мэдчилгээг хүргэе. Ховд аймгийн Зэрэг сумын 8 жилийн дунд сургуулийг 1989 онд төгссөн ангийн найзуудаа Төрлөг сумынхаа 90 жилийн ойг угтаж цэцэрлэгт хүрээлэн байгуулж мод тарьж байгаа энэ сайхан үлд идэвхт оролцож байгаа бүх найз нартаа баярлаж байна. Мод тарих бол нэг насны буян юм шүү гэд найз Дэлгэр болон хотод байгаа бүх найзуудынхан зүгээс айдууны мэдчилгээ зориулахыг хүссэн байна. Ингээд хамтдаа мэдчилгээний хайдтай холбогдъё. Байна уу? За, Саран Туягч, юуны өмнө Төрлөг сумынх нь 90 жилийн ой болж байгаадаа баяр хүргэе. За, баярлалаа. Тэгэхээр яг энэ цаг мөчид Улаанбаатар хотоос найзуудынхын зүгээс айдууны мэдчилгээ зориулахыг хүссэн байна. Ховд аймгийн Зэрэг сумын 8 жилийн дунд сургуулийг 1989 онд төгссөн ангийн найзуудаа Төрлөг сумынхаа 90 жилийн ойг угтаж цэцэрлэгт хүрээлэн байгуулж мод тарьж байгаа энэ сайхан үйлд идэвхтэй оролцож байгаа бүх найз нартаа баярлаж байна. Мод тарих бол нэг насны буян юм шүү. Сургуулийн ширээний архан талд суралцахаар бид чинь тохой нийлүүлж байжээ. Хөгжилдэн хөөрөлдсөн ангийн андууд минь хөөр баяраар дүүрэн яваарэ. Та бүхэндээ 90 жилийн ой баярын мэндийг хүргэе гээд найз Дэлгэр болон хотод байгаа бүх найзуудынхын зүгээс хурд хамтлагийн дуулсан нэг ангийнхан дуугаар мэдчилж байна. Та бүхэн хүлээн авсан сонсноо. Нарвин хөлчин хонсон
бас баярын өдөр миний мэд ангийнхан чиний мэдих найзуу цагийн хантаасан Хавдаймгийн зэрэг сумын 8 жилийн дунд сургуулийг 1989 онд төгссөн ангийн найзуудтай төрлөг сумынхаа 90 жилийн ойг өгтөж эзэцэрлэгт хүрээлэн байгуулж мод тарьж байгаа энэ сайхан үед идэвхтэй оролцож байгаа бүх найз нартаа баярлаж байна. Мод тарих бол нэг насны буян юм шүү гэд Улаанбаатар хотоос найз дэлгэр болон бүх найзуудынхан зүгээс зориулснэг хүлээн аван сонслоо. Ингээд мэдчилгээний хайзуудтай дахин холбогдъё. Байна уу? За яг энэ цаг мөчид Улаанбаатар хотоос болон найзынхаа зүгээс зориулсан энэ хүү сэтгэлийн бэлгийг хүлээн аван сонслоо. Аа. За баярлалаа. Замаар асууж байгаа сэтгэл гаргасан бүх найзуудаа баярлалаа шүү. Мэдчилгээг хүлээн авлаа. Тэгэлгүй яхаа. Тэгэхээр яг энэ цаг мөчид бас та бүхний дуу хоолойг сонсож байгаа хэр олоолаа байна. Аа, манай энэ бол бидний хэрэгслэх хайз зориулж мэтэр Нэсэн их төсөлтэй мод тарих үйл ажиллагаа 2 өдөр явагдсан. Бид нэр бол нэлийн олоолаа сэтгэл зүхээ гаргаад манай ангийн хүүхдүүд нь 17-8 хүүхд 2 өдөр ажиллаа. Өнөөдөр надад тарээд бараг бүх зүйлээ хандчихын ажиллаа. За тэгэхээр бас их сайхан ажлыг эхлүүлсэн байна. Яг тэгэхээр мод тарих гэдэг бол эргэн хүний хувьд өөрийн зүгээс хийж байгаа том хөрөнгө оруулалт гэж бодож байна. Тэгэхээр яг энэ цаг мөчид найзуудынхаа зүгээс сонсхийг хүссэн дуртай дууг нь тавьж өгөөрэй гэж загсан байгаа. Та бүхэн ямар дуу сонсхийг хүсэж байна? Ямар дуу гэж хэлнэ тэгээд. Би ямар дуу гэж хэлнэ? За, гитгэн нэг намсруу бараг гитгэн. Энэ сүүл гэж хэлдэг нэг юм. Аа, тийм дуу гэж яасан. Аа, намсаа нормонд олсон дурлан дурлан хайрламар дуу. За бололгүй яхаа өргөжлүүлэн та бүхэн энхүү дууг хүлээн аван сонсоорой. За баярлалаа. За бидний бад манай хатад байгаа ингээд бидний сонсчихъя юу? Сонсолгүй яхаа яг энэ цаг мөчид бас сонсоод сууж байгаа. За ингээд хүн байлж үүдээ найз нөхдөгөөс төсөөлөн дөөг үүдээс ажлын ирж хүчвч энэ урам зориг хайрлж байна. Бид нар их байшлалтай гоё ажиллаж байна. Урам зориг нэмэгдэж байна. Тэгээ хатыг антлаар баярлалаа бидний дамжиж өгөөрэй. Тэгэхээр энэ олон жилийн дараа ангийнхантайгаа уулзахад таны хувьд ямар мэдрэмж төрж байх юм? Үгүй сайхан байх байх одоо бид 2 өдөр газар жирэл ажиллаж байгаа ятрал дэс чинь нэг үнийг сонсчих сайхан болоод ирчихлээ. Уран зүгээс хэрэгэр. За. Эхлээд яаж байгаа юм яаж дээ биний дүрөө дэнаа. Тэгээд бүгдээрээ шууд уран зүгээс тахай ачичихна. Аз нартай хайртай шүүм шилмээр байна. Алтай баярлалаа гэж хэлээ. Тэгэлгүй яхав. Тэгэхээр улам мэрч хүчтэй болохын тулд бас дараагийн дуу зориулах хэрэгтэй баха. Ингээд үргэлжлүүлэн дараагийн мэдчилгээг та хүлээн аван сонсороо. За, тэгье.
Ховд аймгийн Зэрэгт сумын 8 жилийн дунд сургуулийг 1989 онд төгссөн ангийн найзуудтай төрлөх сумынхаа 90 жилийн ойг өгтөж цэцэрлэгт хүрээлэн байгуулж мод тарьж байгаад нь маш их баярлаа. Мод тарих бол нэг насны буян юм шүү. Он цагийг хамт туулсан ангийн охтууд, орон зайг хамт хилээсэн ангийн хөвгүүд, нар өгтөж гүйсэн үе тэнгийн найзууд, насан турштай нэгнээ өгүүлэх нэг ангийн хаан бид. Та бүхэндээ 90 жилийн ойн баярын мэндийг хүргье гэд найз дэлгэр болон хотод байгаа бүх найзуудын зүгээс сонсхийг хүссэн дуртай дууг нь тавьж өгөрөө гэсэн хүсэлтийн дагуу дуучин намсраа нарын дуулсан дурлан дурлан хайрламар дууг та бүхэн хүлээ аван сонсно. Дуудан дуудан жаргамар сайхан дуу байна. Дурлан дурлан хайрламар гоёхан бүсгүйе. Хүнээ хүнээ болцмор хүний алдаг үрээчи. Хүрэн хүрэхэн зүрхийг хойлоглуулах нь юунех вэ? Хүнжийн гоёхан цэцгэс бэбинэ шүргэлэн нэгко. Дээдний чин ингэрээс ганган өнөр сэнгэнэд байна. Нэцэгний чин нүцүүр сэрэл хөтлэг одана айко. Сэтгэл мэн чамайг харахад бодлоод байна. Хараад хараад ханамгүй сайхан харц байна. Хайлын үйрэн сумаар айлхан бүсгүй. Ярн ярн уулзмаар хүнний алаг үрээчи. Ямар янагхан төргөөр чамтай би учраавэ. Бинжийн гойхан цэцгэс бэбинэ шүргэлэн нэгко. Дээдний чин ингэрээс ганган өнөр сэнгэнэд байна. Эцэгний чин үзүүр сэрэл хөтлэг одана айко. Кэнийгэн хэн сэтгэл мэн чамайг харахаар бодлоод байна. Клипний зураг авалтыг урьж байна. Энхри тойхын бийг чин тэврэн тэврмээрээ. Энзэг нэндэн дурлалдаа үннэн чи бүсгүйээ. Эхэр симбру атаар хам хүнний алдаг үрээчи. Эхэл сэтгэлээс үдэн хайсан суул яалтай бэ. Гэнгийн гойхан цэцгэс бэбэйнэ шүргэлэн нэгко. Дээдний чин ингэрээс ханган өнөр сэнгэнэд байна. Эцэгний чин үзүүр сэрэл хөтлэг одана айко. Гэнгийн хэн сэтгэл мэн чамайг харахаар дойлоод байна. Гойхан цэцгэс бэбинэ шүргэлэн нэгко. Дээдний чин ингэрээс ханган өнөр сэнгэнэд байна. Эцэгний чин үзүүр сэрэл хөтлэг одана айко. Кэнийгэн хэн сэтгэл мэн чамайг харахаар дойлоод байна. Ховд аймгийн Зэрэг сумын 8 жилийн дунд сургуулийг 1989 онд төгссөн ангийн найзуудтай төрлөх сумынхаа 90 жилийн ойг өгтөж цэцэрлэгт хүрээлэн байгуулж мод тарьж байгаа энэ сайхан үед идэвхтэй оролцож байгаа бүх найз нартаа баярлаж байна. Мод тарих бол нэг насны буян юм шүү гэд найз дэлгэр болон хотод байгаа бүх найзуудын зүгээс сонсхийг хүссэн дуртай дууг нь тавьж өгөрөө гэсэн хүсэлтийн дагуу дуучин намсраа нарын дуулсан дурлан дурлан хайрламар дууг хүлээ аван сонслоо. Ингээд мэдчилгээнийхээ эзэдтэй дахин холбогдъё. Байна уу? Байна уу? Зай зай байна уу?
Тэний эхлээд энэ маш баярлалаа. Тот мэдээд өсөж явсан гэсэн маш баярлалаа. Бид өхөө хамтдаа Ховд аймгийн Зэрэг сумын 8 жилийн дунд сургуулийг 1989 онд төгссөн ангийн найзуудтай Төрлөг сумынхаа 90 жилийн ойг өгтөж цэцэрлэг түрээлэн байгуулж мод тарьж байгаа энэ сайхан үед эдгтөө оролцож байгаа бүх найз нартаа баярлаа гэд найз дэлгэр болон хотод байгаа бүх найзуудынхан зүгээс зориулсан энэхүү мэдчилгээг хамтдаа хүлээн авлаа. Үргэлжлүүлээд сонсогч та бүхэн хөгжмийн хөтөлбөрөө хүлээн авна уу.